парламентаар батлагдсан хуулинд нэг хэд хэдэн зүйлийн юм дэвшил гарсан гэж боддог юм л да. Тэр хүчингү болсон. Тэр маань одоо яг энэ хуулинд одоо байгаа юугүй юу? Орсноугүй юу гэдгийг л би тодруулж асуух гээд байна л да. Байнгын орон дээр их олон удаа ярьж ирсэн. Хууль зүйн байнгын орон дээр байнгын орооны гадуур сан солилцох зөвлөгөө гэдэг 3-4 удаа хийж ирсэн. Тэгээд ойлголцоод оруулсны хэд хэдэн заалт байсан л да. Тэрийг л би одоо нэгчэн л да. Сая дэд сайд хариулж ийн зарим нь. Тэгтээ тодорхой хариулмаар байна. За нэгдүгээрт нь хүнийг бол амархан бариа явчихдаг. Ер нь нэг шүнэл одоо бариа явчихдаг. За бид ярьж байгаад бол одоо тэгж барихгүй. Хангалттай нотолгоо бүрдсэн үед нэгдүгээрт хоёрдугаар шүүгчийн зөвлөгөө хийжэж тэр барьдаг асуудлыг бол шийднэ гэдээ ингээд оруулсан гэж боддог. Тэр маань яг одоо энэ дотор яг байна уугүй юу? Хоёрдугаарт нь барьж хаад тэгэл ингээл хугацааг нь сунгаал хороод байдаг. Байцаадгүй мөрдөн байцаалтанд дууддгүй. Тэгэл 6 сар, 1 жил, жил хагас гэл ингээл сунгаад байдаг, сунгаад байдаг. Энэ одоо яг тийм байгаа юугүй юу? Гуравдах нь бол энэтэй холбоотой тодорхой хэрэгээр сิจглээд барьсан бол тэр нь тодорхой хугацаанд нотлогдох юм бол тэгээ цааш нь үргэлжлүүлнэ. А нотлогдохгүй бол тодорхой 14 хоногийн дотор ч үлээ хийчихлээ сарын дотор тэр хэрэг нь нотлогдохгүй бол шууд сулна. Тэгэхгүй тэгээд тэр нь нотлогдохгүй байхад ухсаараа шал өөр хэрэг чи одоо тэдэн он 10 жилийн өмнө нэг татвара дутуу төлсөн юм байна гэдэг ингээд тэгээд тэргээр нь ял өгчдөг явдал байсан. Энэ дээр одоо арилсан уугүй. Шин дээр казиногийн 3 гэдэг чинь бол авилга авсан билүү одоо нэг тиймэрхүү юмар баригдаад сүулдэ татврын хэрэг болоод тэгэл явсан шүү дээ. Тэгэхээр энэ маань одоо энэ дээр хിവэрэ тэр зассан өөрчлөлтүүд маань хിവэрэ байгаа юу уугүй юу гэж. За дараа нь хүнийг ингээд нэг тийм хүнд хэрэг үүсгэж чаад ингээд гадуур шууд ингээд байлгаа л гэдэг. Прокурорын сейфэн дотор тэр нь байгаа л гэдэг. Дууддаггүй 2 жил болдог, 3 жил болдог, 4 жил болдог. Тэгээ гинтхэн шаардлагатай нэг үед бол гаргаад ирдэг. Энэ одоо төрүүчийн праг энэ төрүүчийн жилүүд байсан. Энэ одоо яг энэ дээр яаж туссан бэ? Дараа нь хүнийг хохироочдаг. Анхшидны шүүхээр ял өгөө явуулчдаг. Тэгээд тэр нь бол ар гэр нь маш их хохирдог. Хэлбэгдсэн хүний тухай ярьж штэ би. Тэгээд давзаалдах шатан дээрээ цагаатад гараад ирдэг. Энэ хооронд тэр хүн чинь сэтгэл санаагаараа хохирно. Гэр бүлийнхэн ах дүү нар нь одоо хүнд байдалд орно. Бизнес нь хохирно, тэр ажил эрхэлж исэн нэр хүн дээрээ хохирно. Мөнгө төгрөгөөрөө хохирно. Өмгөөлөгч авахгүй л ингээд. Тэгээд дараа нь уучлаарай гэж хилдэг ч юм уу ч юм уу ингээд сулждаг. Тэр хүн айхтар их хохирсан байдаг. Тэр хохирлыг одоо яаж хинээс гаргуулах юм бэ? Энэ одоо аль хуулиар шийдвэрлэх хэрэгтэй юм бэ? Тэгэл одоо ингэж хилмигдүүлч хаад тэгэл ингээл гаргачдаг. Ямар ч буруугүй, шүүгч буруугүй, прокурор буруугүй, мөрдөн байцаагч буруугүй. Одоо сая энэ Эрдэнтийн асуудал дээр байна шүү дээ. Хотын прокурор хууль зөрчсөн байхгүй байна гэд бичиг өгс гаргасан байна л да. Тэгээ тэрийг нууц юм уу? Инги төвшин гүшүүнд 1 минут нэмж өгье. Бана. Тэгээ тэр хотын прокурор тэр шийдвэрээ нууцсан юм уу яасан? Ингисээр байгаад тэр нь очих ёстой эзэндээ хүрэлгүй байжгаад нөгөө дээд чатны прокурортой хандах тэр хугацааг болоод ингээ өнгөрсөн бай. Энэ бол одоо зориод санаатай хэлсэн юм уу яасан? Ийм тохиолдолд яах вэ? Миний хуулийн дээр одоо иймэрхүү юм гарвал яаж зохицуулна гэж энд орсон байгаа бай. Ер нь ингээд энэ нэг шүүгч, прокурор, мөрдөн байцаагчийн алдаа гаргасан зориуд яллах гэсэн ийм байдлаар хандсан, захиалга авч ялсан энэ улсуудын хувьд бол ямар хариуцлага хүлээлгэж явах хэрэгтэй байх юм цааш та бид нар. Цалингийн нэмээд байдаг. Шүүгчдэр ч прокурордэр ч нэмээд байдаг. Хариуцлага гэдэг юм ярьдгүй хүн окрогоод байдаг. Энэ ямар хуулиар явах хэрэгтэй юм бэ? Ийм зүйлүүдийг нэг тодорхой яг хариулж өгөөч. Ерөнхий
зарчим ярихгүй шүү. Уг нь текстой гэж бодож байна. За, би зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Оюун Чимгийн урилгаар нийслэлийн Чингэлтэй дүүргийн ахмадын төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Ахмадуу та бүхэнд эрүүл мэндийн сайн сайхны гүсэн өрөөё. За, хариулъя. Ажлын хэсэг хариулах уу? За, ажлын хэсэг. Дэд сайд энэ хоёр хариулъя. Хоёрдугаар энэ дэр. Анхтамшин гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр үнэхээр одоо хүнийг бас үндслэлгүй хангалттай нотлох баримтгүйгээр бас барьж сойтуулдаг энэ асуудал дээр бол бид 2000 оноос хойш ер нь баригд саатуулгдсан хүмүүсийн тоон дээр цаашаа явсан хэрэг дээр анализ хийж үзсэн. Түрүү хэлсэнчлэн 2014-өөс одоо хамгийн сүүлд 16 оны байдлаар аваад үзэхээр нийт одоо баривчлагдж саатуулгдсан хүмүүсийн 4/3 нь шүүх рүү яваагүй байна. Өөрөөр хэл гэм буруутаа хангалттай нотлогдоо гэмтэр үйлдээгүй хүмүүсийг барьж саатуулсан байна гэсэн ийм статистик тоо баримт гарч байгаа. Тийм учраас яг таны хэлсэнчлэн хоёр хүн үндслээр барьж саатуулна. Нэгдүгээрт гэмтэр үйлсэн газар дээр баривчж байгаа хүн. Хоёрдугаарт бол гэмтэр үйлсэн талаар хангалттай нотлох баримт гарсан үед. Тэгвэл энэ баривчлах саатуулах асуудлыг яг таны хэлсний дагуу гагцгүй шүүхийн зөвшөөрлөөр хийхээр хуулийн төсөл тусгагдсан байгаа. За, барьчихад үргэлжлүүлж бас цагдаа хордог үндслэлдэр бол бас мэн тодорхой үндслүүдийг заасан. Цагдаа хорхотор одоо ямар ч хэрэгдэр хөнгөн, хүндөвтөр, хүнд үйл гэмт хэрэг үйлснээс үл харгалж цагдаа хордог асуудлыг бол журмсаа. Одоо бол цагдаа хорхох асуудал бол гагцгүй хүн бусдыг санаатай алсан зохион байгуулалттай тэгээд үндэсний аюулгүй байдлын эсрэг буюу терроризм тагнуул хийх гэсэн хэрэгүүдээр л цагдаа орох. Тэгээд цагдаа орогдсон дотор эдгээр хэрэгүүдээр бол цагдаа орох байранд бол гүйцэтгэх ажил энэ саний хэлсэн хэрэгүүдээс босоо тохиолдол гүйцэтгэх ажлыг хийх бол хатуу хориглохоор хуулийн төсөлд оруулж ирж байгаа. Өөрөөр хэл үндэстэн шалтгаангүйгээр цагдаа хороод тэр байранд байлгаж байгаад хэрэг тулгадаг, хэрэг хүлээлгдэг, эсвэл гүйцэтгэх ажил явуулж байгаад хэрэг нэмдэг ийм асуудлыг бол одоо бол байхгүй болно гэж ойлгож болно. За, 72 цагийн дотор одоо баривчлан саатуулдаг байсан асуудлыг бол 24 цагийн дотор шүүхийн шийдвэртэйгээр баривчлан саатуулахаар орж ирж байгаа. Өөрөөр хэл ямар нэгэн байдлаар шүүхийн шийдвэргүйгээр 3 хоногийн хугацаанд баривчил саатуулдаг хүний үндсээр ихэд хязгаарлагдах асуудал бол энэ хуулийн төсөл батлагдах юм бол халагдана гэж ингэж ойлгож байна. За, дөрөвдүгээрт хэрэг үүсгчээд ингээд бас хайчдаг. Энэ асуудал бол бас тодорхой хэмжээгээр тэтгэл зүйлээ тодорхойгүй хугацаагаар тэгээ нэг хүн үйлдэл хугацааг нь дуусгахжаад хэрэгсэхгүй болгодог ийм асуудлыг бол одоо багхгүй болгож байгаа. Өөрөөр хэл 3 сар тутам прокурор тэтгэл зүйлсэн хэрэг дээр тусгаалсан хяналт тавьхаар журмалж өгж байгаа. Тийм учраас ямар нэгэн байдлаар прокурорын хяналтаас гадуур хэргийг тэтгэл зүйлээ сейфэндээ дарчдаг энэ асуудал бол байхгүй. Эзэнгүү хэрэг байлаа гэж бодоход тэрэн дээр бол байнгын тогтмол ямар ажиллагаанууд хийгдэж байна, ямар шинээр нотлох баримтуудыг цуглуулж байна гэдэг дээр бол байнгын хяналтууд бол хийгдэх ийм одоо хяналттай болж байгаа. За, сэтгэл санааны хохирол одоо хор уршигын асуудал бол бас их байдаг. Өөрөөр хэл одоо хууль сахиулах байгууллагуудын хууль бус үйл ажиллагаанаас бас тодорхой хүмүүсийн эрх ашиг хөндөгддөг, зөрчигддөг, ингээд сэтгэлийн шархтаа болоод үлддэгдэг асуудал байдаг. Төрөө бас сайд хэлсэн хэвэл мэдээлэлэр тухайн хүнийг сэжиглэгдлээ, яллагдчихаар татагдлаа гэх болохоор зарлцдаг. А, нөгөө хэрэг нь шүүхийн шатнд юм уу эсвэл прокурорын шатнд хэрэгсгүй болсон цагаатхаар зарладаггүй. Тэгээ олон нийтийн дунд ингээ нэг гэмт хэрэгтэй юм шиг ойлголт болоод үлддэг. Энэ байдлыг бол журмалсан. Хууль сахиулах байгууллагууд хэрвээ тийм сэжигтэн яллагдчихаар ингээ зарлж байгаа асуудал байх юм бол эргээ тэр нь хэрэгсгүй болох юм бол 7 хоногийн дотор яг тэр зарлсан хэлбрээр олон нийтэд мэдээлэл өгнө гэж зохицуулж өгч байгаа. Хэрвээ хэвлэлийн багварал хийж одоо тэр хүмүүсийг сэжиглэж байгаа гэдгийг хэлсэн бол цагаатсан асуудлын мөн хэвлэлийн багварал хийж одоо 7 хоногийн дотор олон нийтэд гүшүүд асуулт